Ер нь бол яг улсын онцгой комисс засгийн газар авч хэрэгжүүлж арга хэмжээ бол зөв зөвтэй. Гэхдээ энэ дээр улсын хурл яга санаачлагт ажиллахгүй байгаа юм бидтэй байгаад байгаа байхгүй. Сүүлдээ улсын онцгой комисс гэдэг чинь өөрөө баг улсын хурлын ажлыг хийх гэдэг нь шүү дээ. Парламентыг төлөөлөх хэрэггүй. А гэтэл парламент бол яг ийм үед хуралдаа яг ийм гамшигын маягийн байдалд байгаа үед шаарлалтын хуйлууд нэмэлт өөрчлөлтүүдийн төрөвчлсөн журмаар баталж өгөх ёстой. Холбогдох хуйлууд хийхэд улсын онцгой комиссд ямар хэмжээнд хуйлаар ирэх болох ёстой нь тий. Тэр юмнуудыг шийдэж өгөх ёстой. А дээрэс нь мэдээж энэ чинь дагаад төр ажил хийж мөнгөл явж байгаа шүү дээ. Дандаа иргэдийнхээ хандив дээр улсын онцгой комиссын үйл ажиллагаа явж болохгүй шүү дээ. Тэгэхээр энэ төсөвдөр ямар тодтол хийх юм гэдэг асуудлыг хөртлөө яригдах ёстой. Тиймээс ерөнхийдөө хятадд альчшаад ирлээ шүү дээ. Улсын онцгой комиссын шийдвэрээр тусгаарлна гэдэг шиг бас байж болохгүй санагдаад байна. Яг тэгэхээр ууг нь бол холбогд хууль гаргачих юм бол тэр нь ерөнхийлөгч вэ нүү? Айлны намын тэр эвертэн туураатан дарга байна уу? Жирээ иргэн байна хүмүүс нь хуультанд захирагдах ёстой тийм үү? А тэр утгаараа хуулийн дагуу хэрвээ зөрчих юм бол жил гарсан ямар ч хүнийг хуулийн дагуу хариуцлага тооцох ёстой байхгүй юу? Урд улсын онцгой комиссын шийдвэрийг зөрчсөн гэдгээр нь хариуцлага хүлээх биш. Онцгой комиссын үед мөрдөгдөж байгаа хуулийг зөрчсөн гэдгээр нь хариуцлага ярих юм бол илүү нөр зөв хэлбэрлэг орно. Жишээлбэл иргэдийн зээлийн зээлийг тэглэх асуудал. Иргэдийн зээлийг тэглэх ч юм уу эсвэл төр хугацааг төлтөйг нь хойшлуулдаг гэдэг чинь зүгээр нэг сангийн амны ч юм уу улсын онцгой комиссын засгийн газрын дангаар шийдэх хэмжээний асуудал биш шүү дээ хуулиар. Энэ дээр заавал улсын хурал дээр ярьж шийднэ. Ингэжээж нөгөө хуулийн цэгтээ улсаар арчлуус гэдэг зарчмаа бид нар хадгалж явахгүй бол нэг харахад нэг улсын онцгой комисс гэдэг газар чинь улсын хурлын ажлыг хийгээд засгийн газрын ажлыг хийгээд сүйдэд төрийг бүхэлд нь төлөөлдөг юм болоод тавирчих юм бол энэ өөрөө цаа тодор ирэх бүтгэр бол буруу зүйл болоод явчихна.